Цөлтэй тэмцэх тухай нэгдсэн үндэстний байгууллагын конвенцийн далуудын 17 дугаар баг хурал 8 дугаар сарын 17-ноос 28-ны өдрүүдэд Улаанбаатар хотноо зохион байгуулагдаж байна. Тус хурлыг зохион байгуулагдаж байгаатай холбогдуулан онцгой байдлын байгууллагаас хуралд оролцогчдын болоо зохион байгуулагчдын аюулгүй байдлыг хангаж, гамшигаас хамгаалах болоод гал төмрийн хянах шалгалтыг өдөр тутам зохион байгуулан аль багчид 24 цагаар томилгоожин үүрэг гүйцэтгэж байгаа юм а. Нэгдсэн үндэстний байгууллагын цөлтэй тэмцэх тухай конвенцийн талуудын 17 дугаар баг хурал Улаанбаатар хотноо үргэлжлэн зохион байгуулагдаж байна. Тус хурлын үеэр болцсошгүй эрсдэл ослоос үржин сэргийлэх арга хэмжээг онцгой байдлын байгууллагаас хэрэгжүүлж, онцгой байдлын ерөнхий газрын ажиллагааны шуурхай штабаас нэгдсэн удирдлага зохион байгуулалтаар ханган ажиллаж байна. Болцсошгүй гамшигын эрсдлээс үржин сэргийлэх хян шалгалтыг бол өдөр тутам хэрэгжүүлж байна. За мөн одоо дэсрэх дэлбэрэх бодис химийн ослоос одоо үржин сэргийлэх үзэлгүүдийг бол одоо манай тандалтын бүлгүүд бол татмал зохион байгуулж ажиллаж байгаа. За гал төмрийн аюулаас үрсэн сэргийлэх чиглэлээр одоо манай гал утраах албаа агчдар одоо цэг дээр одоо байршилт одоо бас үүрэг гүйцэтгэж байна. Мөн одоо усны бүлгүүдийг бас туулгал дагуу одоо завьт эргүүлүүдийг бас томилоо ажиллагааж болох. За шаардлагатай нөхцөлд одоо агаараас ирэнхээ хавар хаалга зохион байгуулах одоо 111-р ангийнхаа эсэх онгоцтой бүлгүүдийг бол бэлэн байлуудыг хангуулад ажиллаж байна. За үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс өгсөн одоо үүрэг чиглэлийн дагуу одоо хамтарсан багцуудыг бас бид нар гаргаад бол ажиллаж байна. За энэ дээр одоо онцгой байдлын байгууллага, цагдаа, эрүүл мэндийн байгууллагын хамтарсан багцууд зам дагуу бол ажиллаж байгаа. За энэ одоо цаашдаа бас томоохон төлөөлөгчнөр ирэх шаардлагатай нөхцөлд бол одоо бас энэ багцуудыг идэвхжүүлж нэмэгдүүлэх юм уу үйл ажиллагааны одоо чиглэлээр нь ажиллуулах тийм одоо бэлтгэл ажлуудаа хангаад үйл ажиллагаа явагдаж байна. Одоо COP17 хурлын үеэр үүсч болцсохгүй эрсдлээ бид нар бол үнэлээд энэ нөхцөлд одоо ямар эрсдэл гарах вэ? Энэ нөхцөлд одоо аврах ажиллагааг зохион байгуулах, за мөн одоо иргэдийн аюулгүй байдлыг хангах, иргэдийг нүүлгэн шилжүүлэх, за мөн одоо энэ төрийн одоо томоохон албан тушаалтнууд буюу одоо гадаад орны албаа хаагчдыг одоо бас хамгаалтанд авах гэдэг маш олон төрөл чиглэлээр одоо энэ төлөвлөгөөт ажлуудаа бид нар бол батлаад гаргацсан. Энэ хүрээндээ бас онцгой байдлын байгууллага 2 удаа одоо дадлаг сургуулийг хийж үтсэн байгаа. За мөн одоо бус байгууллагатаас хамтраад бас ингэ хийж байгаа. Ер нь одоо үүсгэн нөхцөл бид нар бол ажиллах бүхэл бол боломжит тийм одоо ажлуудыг бол одоо төлөвлөгөө гаргаж төлөвлөгөөнийхөө дагуу бол үйл ажиллагаа хэвээ явагдаж байна гэж одоо ажиллаж байна. Аюулгүй байдлыг хангах хүрээнд цөлөө тэмцэх тухай нэгдсэн үндэстний байгууллагын конвенцийн талуудын 17 дугаар баг хурал зохион байгуулах цэнхэр бүсэд гал төмөр гарсан үед гал төмөр унтраах нүүлгэн шилжүүлэх хариу арга хэмжээг зохион байгуулах төлөвлөгөөг боловсрууллаа. Мөн гал төмөр уур усны осол цацраг хийм тэсэрч дэлбэрэх бодисоос хамгаалах бодлогууд томилгоожин үүрэг гүйцэтгэж байна. Үндэсний авах гэдэг химийн ажиллагааны салбарын тэс дэлбэрэх бодисоос хамгаалах бүлэг, цацраг химийн осоос хамгаалах бүлэг үндсэн 4 бүлэг ажиллаж байгаа. Ерөнхийдөө бол 2 ээлжээр ажиллаж байгаа. Манай бүлгүүд маань болохоор үндсэндээ COP-ын байрлалд цацраг химийн аюулгүй байдлын тандалт, дисэлгээний тандалтыг явуулж байгаа. За COP гэхээс өмнө үндсэндээ урьдчилан үзлэг хийж ажилласан. COP-ийн үеэр бол ерөнхийдөө өглөөний цагаар бол цацраг химийн тандалтын ажиллагаа явуулж байна. Дэсэд дэлбэрэх бодисын тандалтын ажиллагаа COP-ийн хурал дассны дараа бол ерөнхийдөө объектуудаар явж хяналт шалгалтын ажил үзлэг хийж байгаа. COP17 олон улсын хурлын үеэр үндэсний авах иргэдийн агаарын ажиллагааны салбараас 2 бүлэг ээлжээр үүрэг гүйцэтгэж байна. Энд манай бүлгийн хувьд болохоор цэнхэр бүс аюулгүй байдлыг хангах, аюул гамшиг тохиолдсон үйлдэл нүүлгэн шилжүүлэх ийм үүрэгт гүйцэтгэж байна. Онцгой байдлын ерөнхий газрын дарга хушууч генерал Ариун буян цөлтэй тэмцэх тухай нэгдсэн үндэстний байгууллагын конвенцийн талуудын 17 дугаар баг хуралд оролцож байгаа нэгдсэн үндэстний байгууллагын хүн амын нутагшил суурьшлийн хөтөлбөрийн Аз намхан лам бүсийн төвийн хөтөлбөрийн ажилтан ноён Риокита, нэгдсэн үндэстний байгууллагын гамшигын эрсдлийг бууруулах газрын бонтх газрын дарга Анимиш Кумар, нэгдсэн үндэстний байгууллагын байгаль орчны хөтөлбөрийн уур амьсгалын өөрчлөлийн хилцээний дасан зохицох чадварын салбарын дарга Мария Атила тэргүүтэй төлөөлөгчдийг хүлээн авч уулзаж хамтын ажиллагааны талаар харилцсан санал солилцлоо. COP17 одоо арга хэмжээний хүрээнд бид нар одоо 2 талт одоо хамтын ажиллагааны хүрээнд ялангуяа одоо байгалийн гаралтай гамшигт одоо аюулт үзэгдлийн эрч сэрэмжлүүлэх, эрсдлийг бууруулах чиглэлээр хамтын ажиллагааны бас боломжуудыг одоо илэрхийлж ярилцж байна. Ялангуяа одоо иргэд олон нийтийн оролцоог дэмжих, гамшигын эрсдлийг бууруулах үйл ажиллагаанд
хот суурин газрын одоо төсвөрлөх чадхыг одоо бэхжүүлэх асуудлууд, дээр нь одоо эрс сэрэмжлүүлэх замаар ард иргэд аж ахуйн нэгж байгууллагуудад одоо мэдээллийг түгээх механизмыг одоо түгээх асуудлууд дээр төсөл хөтөлбөрүүдийг одоо хэрэгжүүлэх тал дээр бас санал солилцлоо. Нүүбийн одоо гамшигын эрсдлийг бууруулах газар, за мөн одоо байгаль орчныг одоо хамгаалах үйл ажиллагааны одоо хөтөлбөрийн хүрээнд энэ улс орнуудад хэрэгжүүлж байгаа одоо төсөл хөтөлбөрүүд, за уур амьсгалын ногоон сан, даян дэлхийн ногоон сангуудаас одоо санхүүжилт авч босгох чиглэлүүдээр одоо харилцан одоо саналаа солилцлоо. Мөн одоо онцгой байдлын байгууллагын одоо мэрэгчлэнүүдийг техникийн төвшөнд техникийн уулзалтуудыг одоо хэрэгжүүлэх замаар шатгцуулах чиглэлээр одоо санал солилцлоо. Мөн хурал болж байгаа барилга байгууламжийн галын элэг байдлыг хангуулах зорилгоор онцгой байдлын байгууллагаас гамшиг гал төмрийн улсын яналтын 30 гаруй байцаагч нар хяналт тавьж боловсргүй эрслээс сэргийлэх хүрээнд 10 бүлгийн 80 гаруй албагч томилгоожин үүрэг гүйцэтгэж байна. Онцгой байдлын байгууллагад бүртгэгдэж байгаа нийт дуудлага мэдээллийн 80 орчим хувийг объектын гал төмрийн дуудлага эзэлж байна. Тиймээс энэ удаагийн онцгой байдлын цаг нэвтрүүлгийн энэ хэсэгт объектын төмрийн нөхцөл байдал шалтгаан урьдчилан сэргийлэх талаарх мэдээллийг бүрхээр бэлтгэлээ. Улсын хэмжээнд он гарсаар 8 дугаар сарын 20-ны өдрийн байдлаар 2518 удаагийн объектын гал төмрийн дуудлага бүртгэгдсэн байна. Тус дуудлагын дагуу Төв нутгийн онцгой байдлын байгууллагын алба хаагчид үүрэг гүйцэтгэн 15 иргэний амь насыг авран хамгаалж, утаажилтын бүсээс 1496 иргэнийг гаргаж тусламж үйлчилгээ үзүүллээ. Харин гал төмрийн улмаас 54 иргэн нас орж 48 иргэн түлэгдэж бэртсэн байна. Объектын гал төмрийн дуудлага мэдээллийг өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад гал төмрийн тоо 12.5% буурсан бол гал төмөрт өртөж нас орсон хүний тоо 31.7% өссөн үзүүлэлттэй байна. За орон сууцны айл өрхөд ерөнхийдөө галын тохиолдол мэдрэгч болон одоо галын одоо дотор усны даралт зөв галын гидрантуудын бүрдэл хэсгүүдэд бүрдүүлэх шаардлагатай. За сүүлийн үед ажиглагдж байгаа тохиолдлууд гэх юм бол галын тохиолдол мэдээллүүдийг болохоор тогтмол давтамжтай дуурдаг учраас дээр одоо ерөнхий пүүлт тэжээл өгж байгаа хэсгүүдийг маань салгаад за нөгөөх маань ажиллахгүй болох жишээ нь. За иргэд маань өөрсдөө нөгөө нэг хэрэглээ нэг энэ ажиллагааныхын талаар мэдлэг ойлголт маань дутуу учраас ямар нэгэн байдлаар тухайн ажиллаж байгаагүй мэдэхгүй тохиолдлууд гарч байна. За нөгөө төвөр нөгөө нэг одоо орон сууцны хороололтоо суулгаж байгаа галын гидрант одоо дотор усны даралт цэгийн бүрдэл юмнууд маань дутуу. За энийг ямар нэгэн байдлаар хулгай зэлгээ нэг бол одоо сөөхөн хариуцдаггүй, хүлээлцдэггүй одоо барилгын гүйцэтгэгч юм уу сөөх орондоо хүлээлцэхгүйгээс болж тодорхой хэмжээгээр эзэмгүүжүүлээд за маань анханасаа бүрдэл байхгүй байсан ч гэдэг. Ийм тохиолдлуудаар ажиллахгүй тохиолдлууд их байна. Аж ахуйн нэгжүүд маань ээлгөөдлийн дүгнэлтийг болохоор 2 жилийн хугацаанд 1 жилийн хугацаанд тогтмол аваад явдаг. Ингэхдээ болохоор одоо тухайн одоо газар орон нутгийн байцаагчаас одоо үзэг шалгалтайгээд тогтмол аваа явдаг боловч хүн байгаа газар эрсдэл байдаг. Тэгэхээр ерөнхийдөө одоо галын ээлгөөдлийн тухай хууль засан сургалт юмнуудаа тогтмол авах, гал онтрох хаан шатны багаж зөвшөөрлөмжүүдийн одоо бэлтгэл бэлэн байдлуудыг тогтмол хангах. За ер нь тэгээд хамгийн гол нь гал төмөр гарвал одоо харилцан одоо хамтын ажиллагаа уялдаа холбоо юмудаа сайжруулад тогтмол ингээд нэмэгдүүлж явах шаардлагатай байна. Объектын гал төмрийн 28.2% захиргааны аюулгүй байдал зөрчигдсөнөөс 55.2% нь иргэдийн санамсар болгоомж үйлдэлээс 5.3% нь бусад төрлийн шалтгаанаас үүдэн гарсан бол шалтгаан нөхцөл нь эцэлэн тогтоогдоогүй. Шалтгаан тогтоох ажиллагаа үргэлжилж байгаа гал төмөр 11.3%-ийг эзэлж байна. Захиргааны аюулгүй байдал зөрчигдсөнөөс үүдэн гарсан гал төмрийн шалтгаан нөхцөлийн 52.4% ашиглалтын буруугаас, 33.3% нь угсралтын буруугаас, 14.3% техникийн гэмтлээс үүссэн байна. Харин нийт бүртгэгдсэн гал төмрийн 65.5% нь нийслэл Улаанбаатар хотод бүртгэгджээ. За өнгөрсөн оны мөн үетэй харьцуулах юм бол нэг 17.8 орчим хувиар буурсан үзүүлэлттэй байна. Гэсэн хэдий боловч одоо гал төмрийн дуудлага мэдээлэл өдөр бүр гарсаар байгаа. Байрны гадаа хог болон хогийн сууг болон ерөнхийдөө нэг ил галтай холбоотой гал төмрүүд одоо дийдлэгдэх дуудлага мэдээлэл одоо 24.5 орчим хувийг эзэлж байна. Аль өрхөд маань одоо галган үйлрэл эхлэхээс өмнө олон жил болсон пэшин зовныхаа нэг шарлаад удацсан байдаг хэсгүүдээ нэг шалгаад тэгээд эхний нэг 2-3 удаагийн галгаан дээр тогтмол эзэнтэй байх шаардлагатай. Тэгэхгүй болохоор нэг зуны үйлрэлтэй галахгүй байж байгаад хүүтрээд цочор галдаг. Түүний улмаас нэг хал юмнууд үүсэх эрсдэлтэй байдаг. Тэгвэр одоо мэдээж цахилгаан ашиглалт холболт төгсрөлтэй гал төмрүүд бол бас цонхолж байна. Тэгэхээр бас мэрэгжлийн байгууллагаар цахилгаан холболт төгсрөлтүүдээ шалгуулад за болж байгаа бол даатлагч болон одоо тодорхой хэмжээний зориултын хоолой юмар нь холбоо төгсрүүлээд за тэгээд тухайн хүчин чадалтанд тохирсон
одоо нэг цахилгаан утас юмуудыг ашиглах шаардлагатай байна. Нэгдүгээр дугаарыг хиймэдрэх хасын зан төхөөрөмжийг бэлэн байдлыг хангах, ажиллагааг нь шалгах хэрэгтэй байна. Одоо зуны улиралд гэр Монгол гэрийг хураадаг, байшин савнд ордог, лагаар цусланд гардаг. Тэгээ орж ирээд нэг угар мэдрэх төхөөрөмжийн дэндийгээ мартцсан тийм тохиолдлууд их гардаг. Түүнээс тэрнийг байхгүй үед галдуулж угаартах хэрэгсэл гардаг учраас тэр төхөөрөмжөө олж одоо зөв байрлуулж ажиллагааг нь шалгах хэрэгтэй байна. Дараагийн дугаарт нь болохоор зөөх бишингийнхэн бүрэн бүтэн байдлыг шалгах хэрэгтэй байна. Энэ зунжингаа бороо орц ялангуяа ханан бишинтэй айлууд тоосгоо ямтантай дэшэн гардаг, бороо их орсноос болоод гадна тал нь нурах, шавар нь нурах, тоосго нь нор дэвчнээс яндан нурдаг. Тийм учраас таталтгүй болохоос угаартах хэрэгсэл бий болдог. Ийм учраас энэ зөөх бишингийнхэн бүрэн бүтэн байдал, яндангийнхаа бүрэн бүтэн байдлыг сайтар шалгах хэрэгтэй байна. Дараагийн дугаарт нь зөөх яндан бишингээ хөөлүүлэх хэрэгтэй байна. Жилдээ нөгөө галдаргааны үйлдвэрлэл ихсэн хавар галалцсан хөөстөө хөөлж амжихгүй бол одоо манай 70.19410 гэсэн утсанд хэлээд за манай засварчдаар үнгөө хөөлүүлээрэ гэж хэлэх байна. Угарын хий мэдрэх төхөөрөмжийг одоо суйрлуулахдаа бид нөгөө байшин бол таазанд доош нь харуулж, гэрт бол тондынхаа хой төсгөтөнд доош нь харуулж, аль болох өндөрт өөрийн байгаа одоо өндөр түвшинд байрлуулах хэрэгтэй. Нөгөө төхөөрөмж маань алсын дамжуулагчтай учраас тэнд дотор угарын хий мэдрэх юм бол хэрвээ угаар гарах юм бол манай хяналтын нэгдсэн төв дээр нөгөө төхөөрөмжөөр мэдээлэл дамжуулдаг. Тийм учраас бид нар тэр тухайн айл иргэд рүү утасдаж танахаас одоо угарын хэлдэрч байна шүү гэсэн мэдээллийг манай операторууд тухайн айл өрхөд өгдөг байгаа. Ийм дэргэд айл өрх аж ахуй нэгж байгууллагууд галын аюулгүй байдлыг сайтар хангаж, пэшин зуух, яндангийн эвдрэл хэмлэгийг засч, хүүхэд хурж түлэгдэх гэмтгээс сэргийлэх, цахилгааны утас залгуур, ил гарах зүйл, шатах, тослох материалыг бага насны хүүхдээс хол байлгах, халуун үнс нурам, галтай цог хаяглах, хогийн ил цагт хаяхгүй байх, цахилгаан гагнуур, халагчийг ашиглагтаа цахилгаан ашиглалтын дүрм журмыг мөрдөх, аюулгүй ажиллагааны заавар зааварчилгаа авах. Аж ахуй нэгж байгууллагууд барилга байгууламжийн галын аюулгүй байдал, гал унтрааг автомат тоног төхөөрөмж тохиолдол, гал унтраа хангах шатны багц хэрэгслийн бэлэн байдлыг хангах зэргээр үүсэж болсошгүй гал төмрийн айлаас өрчсөн сэргийлэхийг зөвлөж байна. Онцгой байдлын байгууллагын хэмжээнд өнгөрсөн 14 өдрийн хугацаанд өрнсөн онцлог үйл явдлын мэдээллээр онцгой байдлын цаг нэвтрүүлэг үргэлжлэн та бүхэндээ хүрч байна. Онцгой байдлын ерхий газар Америкийн нэгдсэн улсын Номхон талаан хуурай замын цэргийн командтай хамтран говийн чин 2026 олон улсын дадлага сургуулийг Увс аймагт зохион байгуулалттай холбогдуулан ажлын эсийн төгсгөлийн шатны төлөвлөлтийн уулзалтыг зохион байгууллаа. Уулзалтаар сургалт дадлага, туршлага солилцох үйл ажиллагааны академик сургалтын сэдэв, штабын дадлага, хээрийн дасгалын зураглалыг эзэслэн хэлэлцэж шийдвэрлсэн юм. Ирэх 9-р сард болох тус олон улсын сургалт дадлага сургуульд 20 орны зочид төлөөлөгчид гадаад улсаас Монгол улсаас байгаа элчин сайдын яам, олон улсын байгууллагын төлөөлөл оролцож, гамшин эрсдлийн удирдлага, эрен хайх аврах ажиллагаа, хүмүүнлэгийн тусламжийн чиглэлээр сургалт дадлага зохион байгуулж туршлага солилцсноо. Бүгд найрамд тусламж улсын географийн галын албаны академиэс зохион байгуулсан гамшигаас хамгаалах, өрсөн сэргийлэх, хариу арга хэмжээ авах чадварыг дээшлүүлэх олон улсын туршлага судлах сургалтанд онцгой байдлын байгууллагын 14 албаагч хамрагдлаа. Тус мужийн галын албаны академи нь 2014 оноос хойш гадаад улс орнуудын гал төмөр, унтраа, гамшигаас хамгаалах салбарын мэргэжилтнүүдэд зориулсан олон улсын туршлага солилцох, мэргэжил дээшлүүлэх хөтөлбөрүүдийг тасралтгүй хэрэгжүүлж ирсэн туршлагатай юм. Энэ удаагийн сургалтын хүрээнд албаагчид уснаас болон хот хотор эрен хайх аврах ажиллагаа, объектын гал төмөр, унтраах дадлага сургуулалтыг хийж, өндөр барилга болон томоохон үйлдвэрийн гамшигын менежментийн систем, удирдлагын төвүүдийн үйл ажиллагаатай танилцж туршлага судаллаа. Их Монгол улс байгуулагдсан 820 жил, Өгөөдөө хааны менцлийн 840 жил, Эрдэнэзүү хэд байгуулагдсан 440 жилийн өв тохиолдуулан олон улсын эрдмийн чуулган хүрээнд зохион байгуулсан Монгол уламжлалт тэмцээнээс Хөх тэнгэрийн аврагчид баг нийлбэр дүнгээр дийдвэрт шалгарлаа. Нийт 10 аравт оролцсон тус тэмцээнд онцгой байдлын байгууллагын Хөх тэнгэрийн аврагч аравтынхан үндэсний сурын харууны төрөлд тэргүүн байр, морин уралдааны төрөлд тэргүүн байр эзэлсэн бол Цэцмэргэд аравтынхан морин уралдааны төрөлд дид байрыг эзэлсэн юм. Уранга аймгийн хар хорин суманд болсон тус тэмцээнд зэрэг төвчний жинжин штаб, хил хамгаалах байгууллага, онцгой байдлын байгууллага, шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллага, цагдаа, дотоодын цэргийн байгууллагын аравтын дайчид оролцож хурд түүч авхаал цамбаа Цэцмэргэнэ сорин өрсөлдлөө. Монгол цэргийн баатарлаг түүх дайчин уламжлалыг өвлүүлэх, эх оронч үзэл бахархлыг төлөвшүүлэх, аль багштын бие бэлдэр сэтгэл зүйн төсвөр хатуужлыг дээшлүүлэх зорилгоор анх удаа зохион байгууллаа.
Онцгой байдлын байгууллагын үйл ажиллагаа халбаагчдын ажил мэргэжлийн онцлог, гамшигаас хамгаалах мэдлэг мэдээллийг хүргэдэг онцгой байдлын цаг нэвтрүүлэг ээлж дугаараа та бүхэндээ хүргэлээ. Дараагийн дугаар хүртэл баяртай үзэгчтэй.